Манай зөв үзэгчтэй IT-ийн дэлхийн монгол подкаст Brooklyn Coffee and Wine House-аас эхлээд бэлэн болсон байна. Манай энэ удаагийн дугаарт Америкийн нэгдсэн улсын Вашингтоны их сургуулийн төгсөгч, за ухаарлын 7-р блог подкастын хөтлөгч, за мөн түншлэн Чикагогийн их сургуулийн эдийн засгийн танхимын судлаач Дэлгэр Заяа ороход бэлэн болсон байна. Урилга хүлээсэн баярлалаа танд. За баярлалаа. Ойлоо ихний асуулт болохоор Америкт таны оюутны амьдралаас эхлүүлье гэж бодож байна. За Америкт суралцах ерөнхийдөө ямар хөө байсан бэ? Тэгээд Вашингтоны сургуульд анх хэрхэн тэнцэж байв? Вашингтоны их сургууль чинь дэлхийн шилдэг сургуулиуд одоо ихний 20-т ордог багтдаг сургууль. Тэгээд тухайн үед яг ихний 13-т ч ихсэж байлаа да. Тэгээд нэлээд өндөр рангтай сургууль ингээд нэлээд сүрдэж бэлтжижсэн аахгүй. Тэгээд TOEFL, SAT гэж шалгалтаа дан мэдээж хэрэг тэгээд өгөөд тэнцсэн. SAT бэлтгэхэд надад хамгийн их хүндрэлтэй байсан. Тэгээд яа тэгэхээр тэр чинь нөгөө яг Америк хүүхдүүдийн өгдөг бас яг шалгалт. Тэгээд Америк хүүхдүүд нь ч гэсэндээ бас өндөр оноо авах гэж маш удаан хугацаанд бэлддэг шалгалт болохоор. Тэрэндээ ол нэлийн удаан бэлдсэн байгаа. Бараг жилээс жил хугацаанд бэлдсэн юм уу. Тэгээд бэлдээдсэн оноо ерөөсөө сайжрахгүй нэгт орцчихвол гацчаа тэгээд яваадсан. Тэгээд тийм болохоор SAT-д бол нэлээд удаан хугацаанд зарцуулсан. Тэгээд TOEFL-ийн шалгалтанд бол тэгээд SAT-д бэлдсэнээр одоо бараг ингээд тэнцсэн гэх юм уу. Тэгээд TOEFL-ийн шалгалтанд бол SAT-гийн бэлтгэл байсан тул та бараг бэлдэх шаардлагагүй тэгээд орцсон. Тэгээд Вашингтоны их сургуульд анх байгаль орчны чиглэлээр яг тэнцэж орчихсон. Тэгээд хоёр дахь жилээс нь эхлээд эдийн засаг гээд одоо шинэ мэрэгчлээ дээрээс нь нэмж авсан. Хос мэрэгчлээ. Хос мэрэгчлээ талсан. Тэгэхээр одоо яг Вашингтоны их сургуульд болохоор Husky 100 гэж шагналын бас авч ирсэн билээ. Энийг авсан анхны монгол хүн юм шиг лээ тий. Тэгэхээр энэ шагналын тухай таны одоо ямар чадварууд үүсгэж энэ шагналыг өгсөн гэж боддог вэ? Бас түүнчлэн Америкийн засгийн газрын хоёр том агент гэдэг түүний нэг болох ноод бас дадлагч хийх боломж олцсон байгаа. Тэгэхээр энэ хүү боломжуудыг яаж өөртөө бий болгочихсон бэ? Энэ талаар хөөлөө ярилцъя. Аха, ёо. Эхний асуулт нь юунд байсан те? Husky 100 гэсэн асуулт байсан те. Husky 100 болохоор манай одоо сургуульч нь 3 кампус таахгүй. Seattle-д төв кампус нэг шидэг. Тэгээд Seattle-д би сурч байсан. Тэгээд Seattle, Tacoma, Bothell гэсэн 3 кампустэй. Тэгээд нийтдээ PhD-гийн оюутнууд, бакалаврын оюутнууд, магистрын оюутнууд гээд бүгднийг нийлүүлэнгүүт 3 түвшний оюутнуудаа нийлүүлэнгүүт 45 мянган гаруй оюутан байдаг. Тэгээд Husky 100 гэдэг нь болохоор тэр дундаас 100 нь шалгаруулж авдаг тийм шиг юм л. Тэгээд яугаар шалгаруулчих юм бэ гэхээр ерөөсөөл манлайлал гэсэн шалгуураар л автга л та. Гэхдээ яг ингээд яг ямар хүмүүсийг нь шалгуулж яваад байна гэж тарах юм бол хичээл дээр үзсэн юм аа өөр амьдралд ингэж хэрэгжүүлэх чадвартай байгаа хүмүүсийг сонгож авсан юм уу гэж боддیں۔ Нэг нь шалгуулахад яг ингээд чагсаалтад гаргаад тавьсан байдаг аахгүй яг ийм байх хэвээр ийм хүмүүсийг шалгуулж авнаа гэд. Тэгээ тэрний хамгийн нэгдүгээрт нь connecting the dots гэж яддаг аахгүй. Тэр нь болохоор оо цэгийг хооронд нь холбоно гэж аюу гэсэн юм ихээр хичээл дээр ингээд зөвхөн онд сураад зогсохгүй а тэр онд сураад мэдэж авсан тэр өөрийнхөө юмыг буцаагаад амьдралд ямар асуудал байна тэрийг шийдэхэд ингээд зарцуулж яах нүггүй юу гэдэг дээр хамгийн юм байна. Практик тал дээр. Тийм, практик тал дээр ингээд байх чинь агай чухал шүү дээ. Одоо сургуульд яг хүмүүсийг яах гэж сураад байгаа юм те зөвхөн диплом авахын тулд сурч болохгүй тэр чинь хажуугаар нь нийгмийн асуудлуудыг шийдвэрлэж авах тийм чадвартай болоод өсөх хэвээр. Тэгэхээр яг тэрийг л хамгийн сайн биелүүлж чадчих байгаа мó гэсэн 100 оюутнуудыг сонгож тэгээ шалгуулж авсан тийм шиг юм. Миний хувьд баг зэрэг арай жоохон хялбархан байсан юм уу босоод хүмүүсийг одоо жишээлх юм бол хичээл дээр байгаль орчны чиглэлээр сурангуйта байгаль орчны чиглэлийн бизнес эрхлээд явах чинь бол айгүй хэцүү штэ. Яг тэр санхүүжилттэй олон тийм юм олон гээд айгүй асуудалтай. Яг тэгсэн чинь миний сонирхол болохоор угаасаа судалгаа хийх үйсэн. Тэнгүүт ингээд тийч академик тал руугаа. Тэгэхээр хичээл дээр сурч авсан юм а илүү гүнзгийрүүлээд судлаад тэрэгүрээ ингээд асуудал шийдсэн гэх юм уу. Тэгээд мэдээч хэрэг нөгөө сая өөрөө хэлсэн штэ. Ноад судалгаа хийсэн гэд. Тэр бол яг энд бас орох нэг том төлөвлөгөөс байсан юм болов уу гэж боддیں۔ Нөгөө цэнхэр халим аврах ажил хийсэн. Тэгээд цэнхэр халим миний аврах ажил нь айгүй тийм сонирхолтой ажил байж таарсан байхгүй юу? Яг ингээд бодит байдал дээр хүмүүст яг хүмүүс одоо яг тэр хаан байдаг гэж мэддгүү те тийм амтныг ингээд аврах ажилд ингээд судалгаанд нь оролцоод явсан гэдэг утгаараа
тийм академик тал руу айл өх байсан болов уу гэж боддтой. Тэр сайн шагнал авсан шалтгаан нь. За тэгэхээр Америкт ингээд сургуулаа төгсөөд ажил хайн гэдэг юм хөөд нилээх өрсөлдөөнтэй байдгүй. За мөн түнчлэн Чикагогийн сургуульд хэрхэн ингээд судлаачаар орохоор болсон бэ? Чикаго тийм Америкт Америкийн ер нь ажил орон нутгч айгу их асуудалтай л та. Ягаад гэхээр Хуамихийн ингээ хараад үзэнгүүт угаасаа ойлгомжлог мөнгө 3 сая хуамтай, Америк 300 сая хуамтай. Тэгэл хүн амаараа л бараг чинь нэр өсөлтөө их болчих. Тийм. Тийм. Өсөлтөө нь тэдэ чинь өснө л гэсэн үг л тэгээд хятадд бүр алдцдаг байх гэж боддог байхгүй. Тэгэхээр нөө нэг яг тэр Хуамихаа югаар л угаасаа өсөлтөө угаасаа айгуух болчихдээ юм билээ. Тэгээд нэг дор нэг одоо ажилт ингээд аплай хийж байгаа хүмүүсийн тоо гэхэд 100 байдаг тий. Тэгээд тэр дундаас ингээд ялгарч харагдана гэдэг чинь угаасаа хэцүү л тий. Тийм болохоор ингээд зогсолтгүй л ингээд амар олон ажилт ингээд зэрэг аплай хийх шаардлагатай болдог. Тэгээд миний хувьд болохоор тэр Чикагогийн сургуулийн дээр ажил бол угаасаа миний хамгийн орохыг хүсэжсэн ажил нь байж таарсан. Тэгээд хоёрдугаар тэр нь бас сонирхолтой нь миний хамгийн их орох боломжтой ажил бас байж таарсан байхгүй юу? Яг минь яг ингээд шалгаруулж байгаа байдлыг ингээд уншингууд би яг ингээд таарад яваад исэн гэх юм уу? Тэгээд өөрөө ч айгүй хөсчээсэн нөгөө талд нь ч гэсэн айгүй гоо ингээд таарад ингээд орцсон. Тэгээд шалгаруулалт бол угаасаа хэцүү шттэ. Тэгээд би баг аплай хийсэн ганцхан монгол хүн байсан. Тэр том Чикагогийн сургуулийн дээр ажил таплайсан ганцхан монгол хүн байсан гэж намайг сүлд хэлчихсэн баггүй юу ажилд орсны дараа. Шалгаруулах процесс бол яг чехлэд CV-гээ явуулна. Тэгээд cover letter интервью явуулна. Ажилд орох хүсэл төрөлд гэсэн үг шүү дээ, тий. Тэд нарыгаа явуулна. Тэгээд тэр дундаас нөгөө академик тал руугаа болохоор зэрэг чиний дүн аягүй хардаг. Тэгээд ямар хичээлүүд үзчихсэн байна. Тэрэн дээрээ ямар голчтой сурчсан байна гэдэг чи айгүй чухал үзүүлэлт болчихсон. Тэгээд энэ нь бусад ажил дээр ингэж ерөөсөө аваагүй. Бусад юм дээр ерөөсөө дүнгээ явуулах гэдэг ерөөсөө байдаггүй. Тэгээд зүгээр л аль сургуулийг төгссөн бэ? Тэгээд cover letter явуулаа гэдэг аахгүй юм. Тэрнээсээ ч дүнгүч нь яг голчлж хардаг. Гэхдээ энэ ажил бол айгүй хэрэгтэй гэж дүн дээр аж холбогдлогсон ганц ажил нэсэн. Тэгээд би угаасаа тэгээд голч өндөр голчтой сурах гэж айгүй хичээж ажилласан сурчсан болохоор тэр нь бол ингээд таарсан. Тэгээд хоёрдугаар шат нь болохоор өргөлтшлүүлээд нэг эдэнцгийн дэлхийн гохих ажил нь болохоор дэлхийн эдийн засгт цагуурын өөрчлөлт яаж нөлөөлж байна гэдэг асуултанд хариулт өгөх гэж байгаа тийм судалгаан дээр ажиллах байсан. Тэгэхээр тэрнтэй холбоотой айгүйх юм онлайн асуултад асууж ирсэн. Жишээлх юм бол эдийн засгийн ийм асуудлыг чамд өглөө. За чи энийг яаж шийдэх байсан бэ гэдэг юм уу нэг юм судалгаатай холбоотой. Чиний сэтгэлгээг шалгаад байна гэсэн үг л дээ. Чи хэрвээ судлаач байсан бол энийг яаж одоо судлах байсан бэ? Хэрвээ дата чинь ийм асуудалтай байсан бол чи яах вэ? Жишээлх юм бол одоо Бээжингийн дата, агарын тохиолдлын дата байлаа гэж бодъё те. Тэнгүүт зарим газар нь тэрэн дээр ингээд яадаг гэж байгаа байхгүй юу. Ингээд дата нь зүг зүгээр ингээд явж яйснаа. Нэг цэгтэр хөрөнгөтэй бүгдээрээ ингээд дата нь байхгүй болсон. Дата нь өрөөсөө зүгээр ингээд ямарч репорт хийхтэйгөө ингээд алга болсон. Тэгээд үргэлжлээ нэг 5-6 жил байхгүй байж яйснаа үргэлжилсэн тэм дата мата одоо олддог гэж байгаа байхгүй юу. Тэгээд тэр тохиолдолд чи энэ асуудлыг яаж шийдэх вэ гэдэг юм. Тэгээд тэм одоо шалгалт өгөх хэрэгтэй болсон. Тэгээд тэрийга яг шалгалтаа өгч дууссаны дараа нөгөөд бол чинь засаад дажгүй байгаа хүмүүстэй буцаж холбогдоод ярилцлаганд ордог. Тэгээд нэгдүгээр шатны ярилцлаганд орно. Тэгээд нэгдүгээр шатны ярилцлаганд ороод тэнцгийн бол хоёрдугаар шатны ярилцлаганд яг доор нь ажиллах хүнтэйгээ уулздаг. Тэгээд тэгэл орсон та. Дөрөв шатд амжлаа. Тийм. Тийм. Чикагогийн их сургуульд одоо хэлсэх нь нөгөө ажиллах өргөдлөө өгөх үед хэрэг хүн нэг нь өргөдлөө үжээс юм бол тэгээ бас нэлээх өсөлтөнтэй байдаг гэсэн шиг таны хувьд тухайн сурвал тэнцгийн тулд одоо хэрэг бэлтгэж байсан бэ? 400 орчим гэж хэлсэн баха эсвэл асуухад 400 орчим аппликейшн ирсэн. Тэгээд ганцхан монгол хүн байсан гэсэн. Ганцхан монгол хүн гэсэн. Тэр тэнцгээд бас их хандлага их чухал байсан юм шиг байна. Сүлд би нэг
супервайзер тагаа ярьж байсан байхгүй юу? Тэгээд яг яагаад? Яагаад тэр би 2 дугаар шатны хаашлаар уулсан дээр тийм амарсан хэлээ гэж өөртөө бүр амар сэтгэл хангалуун байгаагүй. Дуусныхаа дараа тэр асуултанд ингээ хариулцдаг ч байж тээ. Нэг тийм их юм байдаг шүү дээ. Нэг тийм байсан байхгүй юу? Яг муу хийсэн гэж хэлэх гэж бол өөрөө өөрөөс дүгнэгөө. Тэгтээ нэг тийм их юм байсан байхгүй юу? Тэгээд надаас тэр ярилцлаганд чи хүмүүс чинь тултлан бэлдэж ээж. Тэгээд яг ордог тээ. Яа тэгэхээр ганцхан хүмүүс бол хоёр хүн л нэг позишн дээр авдаг. Тэгэхээр хүмүүс амар их бэлдээд ер нь бол ямар ч юм асуудалгүй болтол нь бэлдээл ороод нөгөө нэг ярилцлагын чинь бүр алж хаячаал гарч ирээн. За одоо би тэнцэн гээд тэгээ хүлээгээ суучдаг. Тэгсэн чинь би болохоор яг тийм ихтэй байгаагүй. Тэгээд тэр асуултан дээр жоохон бүдэрчүү ингэчүү гэсэн нэг тиймэрхүү юмтай байсан бохоор. Тэгээд сүулт ягаад намайг авсан бэ гэдээ асуухад манай тэр супервайзер тэгэж хэлчихсэн. Яг ингээд бүх асуултанд маш сайн хариулсан нэг хүн байсан гэдэг. Тэгээд тэр хариуцлаган дээр чинь бас ингээд датаны төрлийн юмнуудыг айгүйх асуудаг. Судалгааны чанартай тийм өгөгдлүүд айгүйх өгөөд. За одоо чанд Бразилийн ийм юм өгөгдсөн байлаа гэж бодъё гэж аагаал. За одоо ийм юм асуудал байна. Чи юу их үү гэд нэг нөгөө нэг тест чи өргөлчлөх нь яваад байгаа байхгүй. Тэгээд тэрэн дээр ингээд амар удаан бодож өгөх гэж ингэж хариулчихсан. Тэгээд манай тэр супервайзер хэлдгээр болохоор академикт ажиллана гэдэг бол өөрөө ерөөсөө шинэ мэдлэгийг дэлхий дээр ингэ шинээр гаргаж ирж байгаа. Урд нь хэний ч хийж байгаагүй ажлыг шинээр ингэж бий болгож гаргаж ирж байгаа шинэ мэдлэгийг. Тэр чинь айгүй хэцүү гинэ. Тийм болохоор бас хэцүү л тээ. Гэхдээ тэрэн дээр юу байх, ямар сэтгэлгээтэй хүн, ямар сэтгэлгээтэй байх хэвээр байх гэхээр урд нь зүгээр нэг хичээл аваад үзсэн байлаа гээд үзсэний төлөө одоо тэр асуултанд айгүйсэн хариулаад цааш нь ингэ эн одоо энийг ингэж хийх байсан болов ингэж хийх байсан болов гэсэн шинээр асуултад асуухгүй байх айгүй аюултай байдгаа гэжсэн байхгүй юу. Тэгээд чи хэдийгээр тэр асуултын хариуг яг таг мдэггүй ч гэсэн дээ айгүй олон тийм санаануудыг төвшүүлчихсэн гэсэн. Одоо энэ талаараа байх юм бол ингэ юм болов гэд би айгүй хэрэгэлсэн хариултад хэлсэн байхгүй юу. Ингичч юм болов энэ нь ч зөв юм болов гэд ингээд эргэлцээ айгүй олон хариултад хэлсэн гэсэн чи тэр нь онсон байж таарсан байхгүй юу. Тэгээд тийм байх хэрэгтэй гэж хэлсэн. Тэгээд хоёрдугаарт эдийн засгийн шинжлэх ухаан чинь ер нь эрэгтэйчүүд агуул амгаалцсан юм шинжлэх ухаан. Тэгээд Америкта ялангуяа цагаан ярстай эрэгтэй хүмүүс л ажилладаг салбар байхгүй юу? Саяханаас л одоо хар ярстай хүмүүс Азиуд тэгээд эмэгтэйчүүд ажилладаг болсон байхгүй юу? Тэгээд манай дээр ажилладаг одоо удирдах ингээд салбар удирдах явж байгаа тэр эдийн засгч тунд ганцхан эмэгтэй хүн байдаг. Тэгээд тэр эмэгтэй нь бол тэр эрэгтэйчүүдээс айгүй амар хүн болгоон тэр хүнээс айдаг байхгүй юу. Тэгээд нэг тийм байж л одоо тэр танд тэсэж үлдчихэж байгаа байхгүй юу. Тэгээд тэр утгаараа яг эмэгтэйчүүдийг тэгж дэмжих эдийн засгийн яг цэвэр эдийн засгийн онлоор явахыг тэгж их хүсээгүү одоо байгаль орчин 50 номер оруулчих юмсан гэсэн тийм сэтгэлтэй хүмүүсийг хайжсэн юм болов. Тэгээд тэр нь яг азар би яг байж тараад тэр хүнд би таалагдаад тэгээд яг ажилд орсон байх гэж боддог. Тэгэхээр одоо Чикагогийн их сургуульд ажилласан он жилүүдийн талаар асууя гэж бодож байна. Тэгэхээр өмнө нь хойлоо ярилцчихад юу яжсэн шүү дээ. Эхлээд орохдоо 3 сарын турш одоо судалгаагаа ойлгоход баг ихний 3 сараа зарцуулчихсан гэсэн тийм. Тэгэхээр айгүй тийм хэцүү юм шиг санагдсан л да. Судалгаа бас нэлийн өндөр төвчнөх юм шиг гэсэн тийм. Тэгэхээр Чикагоч бас дэлхийн шилдэг 10 сургуульд ороо явж байгаа. Тэнд бол шилдэг эрдэмтдэл очиж байгаа шүү дээ, тийм ээ. Тэгэхээр энэ тухай. Тийм нөгөө манай судалгаач нь дотор ингээд 5 салбартай. Ер нь эдийн засагч нь том шүү дээ. Тэгэхээр эдийн засгийн тэр салбаруудыг дундуур нь ингээд 5 хувааж хаад. Тэгээд тэр 5 салбарууд нийтдээ нийлжээж энэ цагаурын өөрчлөлтөөс ол яаж өөрчлөгдөж ийн үедээ судалсан байхгүй юу. Тэгээд би болохоор газар тариалан ин секторт ажиллаж байсан. Өөрөөр хэлэх юм бол хоол хүнс ирээдүйд яаж нөлөөлөх вэ гэдэг асуултыг хариуцсан шашин. Зөв тэр судалгаан дээр нэг ажиллаж байсан гэсэн. Бусад салбарууд нь болохоор ингээд хөдөлмөрийн зах зээл байна, эрчим хүчний зах зээл байна, хүмүүсчлэн ингээд өөрөөр салбарууд байгаа гэсэн үг лээ. Тэгээд газар тариалангийн энэ бүх салбаруудын эцсийн зорилго чинь ерөөсөө тэр судалгааныхаа үр дүнг одоо харуулад судалгааныхаа үр дүнд нэг тоо гарч ирэх хэвээр. Тэгээд тэр тоо нь болохоор за эдийн засагт одоо цагуурын өөрчлөлтөөс олж ийм их гарц хохирол гарч байна гэдгийг мөнгөнд өнгөөр хэлэрхийлэх хэрэгтэй байхгүй. Тэгээд тэднэрийн бүгд ингээс сэтгүүлт хэмлүүлэхээр явуулна.
Тэгээд тэр сэтгүүлүүд нь нөгөө дэлхийн шилдэг сэтгүүлүүд байдаг, Nature Science гэх мэтчлэн. Тийм болохоор угаасаа айгүй өндөр шаардлага тавьдаг стандаа. Чи айгүй өндөр түвшний судалгаа айгүй сайн хийж ижил тэр сэтгүүлд угаасаа хэвлэгдэх болохоор судалгаа нь өөрөө хүнд байхаас аргагүй байхгүй. Тэгээд 3 сар гэж хэлсэн ч гэсэндээ ер нь цаашаа ингэ өргөжлүүлээд би одоо мэдхгүй зүйл зөндөө байж хэлсэн байхгүй. Эсвэл одоо 2 жил ажиллажлаа шүү дээ тий. 2 жил ажиллах хугацаанд бол мэдхгүй юм байнгал гарч ирж байсан. Тэгээд эхний 3 сартаа болохоор би ингээд багтаа юм өгөхөөсөө илүү багасаа байнгал ингэж одоо намайг сургахын тулд тэр 3 сарыг бол зарцуулсан байхгүй. Тэгээд статистик байн, дата аналитик байн. Одоо эдийн засгийн загварчлал дээр яаж ажиллах вэ? Код яаж бичих вэ? Гээд оюутан байх хугацаанд хийж чадаагүй, ойлгож амжаагүй зөндөө олон юмнууд байсан. Нэгдүгээр шт. А хоёрдугаарт надтай хамт ажиллаж исэн хүмүүс ер нь зөнгөж бакалавра төгсөөд орж ирсэн хүн айгүй цөөхөн байсан байхгүй юу? Магистра хийгээд эсвэл нэг газар айгүй удаан ажиллаж чаад өөр одоо салбартаа эдийн засгийн салбартаа айгүй удаан ажиллаж чаад орж ирсэн хүмүүс байсан байхгүй юу? Тэгээд тийм болохоор нөгөөд бол бас чана одоо магистрийн төвшингийн эдийн засгийн одоо мэдлэгтэй хүмүүстэй хамтарч ажиллахаар зэрэг угаасаа бакалаврын төвшөнд мэдгэв штэ тий тэр тийм хэмжээний мэддэг угаасаа олж авах боломжгүй байсан. Тэгээ тийм болохоор зэрэг статистикийн хувьд эдийн засгийн хувьд ингээд бүх төрлийн мэдлэгээрээ ингээд арай доогуур юм шиг надаа аюул тийм хэцүү мэдрэмж төрж исэн. Тэгээд тийм болохоор зэрэг тэр 3 сарыг тэгээ зарцуулсан гэдэг. Тэгээд нөгөөд бол тэр яг сайжрах юм бол ингээд баян асуулт асуун. Тэнийг асуулт асуучих байдэ гэж өрөөс аяга санаа зовно. Тэгсээр агаад тэр үед болохоор манай супервайзер аяга тустай болчихсон. Хүнийг өрөөсө шүүмжлэхгүйгээр чи юу мэдэхгүй байна. Энийг мэдэхстэй байсан шиг юм уу те. Тийм хандлага гарахгүйгээр яг системтэйгээр ингээд яг заацуулчихсан. Тэгэхээр Чикагогийн их сургуулийн одоо ажиллаас нь судалгаанаас нь би бас энэ тал дээр ярилцъя гэж бодож байна. Сайн хэллээ шүү дээ тий. Дэлхийн дулаарлах одоо газар тал газар тариалангийн салбарт хэрхэн нөлөөлж байгаа талаар судалж байгаа гэх. Тэгэхээр энэ судалгаа одоо үргэлжлүүлж байгаа юу? Амралтаа авахаас өмнө одоо хамгийн сүүлд ямар судалгаа хийсэн бэ? Орсноос хоошол ер нь газар тариалангийн судалгаа байжсан. Тэгэд энэ судалгаа намайг багт элсхээс өмнө угаасаа байжсан. Тэгэд би орч ирээд эхэлсэн судалгаа биш байхгүй. Тэгээд надаас өмнө тэр чинь бараг 5 жил үргэлжилсэн. Тим судалгаа байсан байхгүй. Айгу удаан үргэлжилж байгаа. Тэгээд өмнө нь юу хийж байсан бэхээр зэрэг датагаа цуглуулна. Айгу олон орны манах чинь бараг 40 гаруй орны дата одоо засгийн газар юу байна те авах боломжтой бүх газруудаас ингэж датаг нь авч чаад. Тэгээд дараа нь тэднэрээ бүгд ингэ нэгтгэжсэн байхгүй. Тэр үйл явцал амар удаан явсан юм шиг байна. Одоо тэр датагаа аван датагаа цэвэрлэн тэр улс орнуудыг чи ургуулдаг одоо будаа тарай нь өөр юм тий. Тэр болгоныг чи орчуулсан зарим нь ингээ хятад ах хятадар дата нэ штэ. Тэгэхээр тэрийг хятадаас англи руу орчуулна. Испани хэл дээр ахмал испанаас англи руу орчуулна гэх мэт амар юм. Төвхтэй температурсад байсан азар би тэрэн дээр юм байгааг. Тэгтээ тэгтээ намайг орохоор тэр дата нь бэлэн болцсон. Ерөнхий тэр арга зүйн бүгд ингээ бэлэн болгоцсон байсан гэсэн. Ийм арга зүйгээр энэ судалгаа хийнэ гэдэг. Тэгээд би тэрэн дээр нь орч ирээд өргөжлүүлээд яг тэр их судлах хэсэг арга зүйн эрен дээр судалгаа хэрэгжүүлсэн байхгүй юу. Гэхдээ тэр утгаараа би айгүй азтай яагаад тэгэхээр тэр судалгаа яг бүх юм ингээд бэлэн болоод чинь тань болсны дараа орч ирээд тэгээд яг тэр арга зүйн эрен би яг шатаралтай хэнгүүт тэр судалгааг датанаас нь ахуулаад төгсгөл хүртэл нь би бүгдэн дээр нь ажиллах боломжтой байсан гэсэн утгаараа айгүй тийм азтай байсан. Тэгээд энэ судалгаа намайг сайн амралтаа авахаас өмнө болсон. Таа та сайенс сэтгэл рүү одоо явуулах гэдэг яг бэлгэл ажилд орсон юм шиг. Тэгэхээр сайенс сэтгүүл гэснээс ололсын сэтгүүл гэснээс нөгөө бакалаврын ажилчин бас сайхан нэг ололсын сэтгүүлд хэвлэгдсэн байлээ. Цинхэр халимны тал гарах тий. Тухайн одоо энэ бакалаврын ажилчин бас Вашингтоны их сургуулийнхаа тэнхмийн шилдэг ихтгэл шилдэг бакалаврын ажил болж исэн. Тэгэхээр энэ хүү ажлынхаа талаар хойлоо дахиад ярилцсай тий. Энэ одоо ажлын үр дүнгээс нь одоо ямар хөө ингээд үр дүн гараад эрг өөрчлөлтүүд гарсан бэ энэ судалгаанаас? Тэгээ энэ ажилгаа энэ яг бакалаврын ажлын миний хамгийн их барахдаг зүйл нь яг зөвдөд амьдрал дээр яг шууд хэрэгжиж эхэлсэн нь байгаа байхгүй юу? Тэр нь амар таалагддаг. А зүгээр нэг компани одоо юу өсөх ажил биш шүү дээ энэ чинь. Яг зөвдөд амьдрал дээр цэгэр хайлны яг л аврах процессд нэмэр оруулсан, хувь нэмэр оруулсан. Тийм судалгаа болсон.
Тэг судалгааны нэг яг юу болсон талаар нэг дурд харагтай бах тий. Цэнгэр аламч нь ховорцсон амтны жигсаалтанд ороод аягүй хөдөж байгаа. 1970 оноос ч юм уу тий. Нэг ховорцсон амт ингээд жигсаалтанд орсон. Тэг тэрнээс өмнө хүн одоо Америкийн баруун эргээр зундаа ярьдаг байхгүй юу? Тэгэхээр чи одоо урт зүгээс ингээ хоошоо яваад нөө хүүтрэх болохоор зэрэг ингээ зунан ингээ хүрэтэрдэг. Тэгээ ингээ 100 Америкийн баруун эргээр ингээ зусдаг гэх юм уу. Тэгэж байж хаад 3 сар болсны дараа 9 сараас нь хавлаа буцаад ухшаага нүдэг урт зүг рүү. Тэгээд тэгэх замдаа усан онгоцонд дайруулад айгүйх олон цэнхэр халуун ингээ өхөөд исэн. Тэгээд тэр уул нь тэр чинь ховорцсон амт учраас тэрийг алхам нь хуулаараа хоройтой. Агнаач болохгүй, бизнесийн зарлахаар агнаач болохгүй, тэгж алдчих болохгүй байхгүй уул нь. А гэхдээ ингээд санаандгүй байдлаар чи одоо усан онгоц чинь айгүй олон төрлийн усан онгоц явж байгаа штэ далаагаар цэргийн зориулалттай цэргүүд ингээд бэлтгэл хийж байгаа усан онгоц, цэргийн зориулалттай усан онгоцод байна. Хоёрдугаарт ачаа тээврийн каргоны усан онгоцод байна. Тэгээд Америкийн нэгэн улсын баруун эргээр чинь хамаг тэр худалдаа айгүйх явагддаг тийм газар. Калифорнид ч Америкт байгаа тийм. Тэгээд Калифорнид ч одоо амар олон орнуудыг нийлүүлсэн юм шиг тийм эдийн засгтай газар шүү дээ. Тэгээд тэр яг тэр Калифорни яг тэр газар л цэнгэр алан аягүй хэрдэг байхгүй. Тэгээд би ч өөрөө Вашингтон мужид гэрчэн зэрэг Вашингтон мужид ч бас баруун эрэг дээр байдаг. Тэгэхээр тэр одоо миний байсан газар бас цэнгэр алан ирч бас хоолтал байгаа байхгүй. Тэгээд ер нь ал тавчхандаа болохоор цэнгэр алныг усан онгоцод ирч мөргөөд байн. Тэрийг зогсооцгоё гэдэг л одоо судалгаа хийсэн. Тэгээд судалгааны намайг тэр судалгаан дээр очихаас өмнө манай намайг миний супервайзер юун дээр ажилласан байсан бэ гэхээр тэр усан онгоц усан яагаад тэр цэгэр хайлаа тийшээ нөгөөд байноу гэдэг тодорхойлцсон байсан. Тэр нь яагаад вэ гэхээр зэрэг цэгэр олон дулаан газар туртай байна. Аа тэгээд гүйх усанд байх туртай байна. Аа тэгээд Америкийн нөхцөлсийн баруун өргөөр бас хооллох тэр крил гэж захсад нас байдаг юм байна гэд нэг одоо цагуурын байдлаар нь ингээд цэнгэр халуун хаан байх вэ гэдэг ерөнхийдөө мэдээдсэн аахгүй. Одоо яг өнөөдөр 25 градустай усны гүн тед байна гэх юм бол цэнгэр халуун тэнд байх уугүй юу гэдгийг нэг тодорхойлчих гисэн. Тийм загварчлал гаргацсан байсан. Тэгээд би нэмж үйсэн бэ гэхээр усан онгоцнуудад ингээд хэлэх юм байна л та одоо цэнгэр халуун тэнд өнөөдөр байх уугүй юм байна гэж хариулж чадаадсан байхгүй. Одоо яг тэр газар байх уу гэдэг нь өнөөдөр байх магадлал 95% та байна ч гэдэг юм уу тест статистикийн үүдэг хэлж чадаадсан. Гэтэ тэр байшлыг нь тодорхойлж чадаадсан. Би яг бодит юм дээр одоо real time дээр тэгжсэн мөртлөө тэр усан онгоцод чинь тэр давраа байрлал өөрчилж чаддгүй юм байна л да. Одоо эргээсээ ингээ явахдаа хаашаа явхаа өөрчилж хэд хоногийн өмнө мэдчихэд тэр замаараа явчих юм байна. Тэрнээс хойш одоо тэр замд чинь цэгэр халуун байгаа шиг өө заа гэдэг ингээ тойроод явчих чаддгүй. Тийм, замаа өөрчилж тодорхойлох хэрэгтэй. Тэгээд хэд хоногийн өмнө та нар мэдүүлсэн хэр алимны тэр замыг замаа өөрчлөлөөд ингэ яаж чадах юм бэ гэдээ асуусан чинь 4 хоногийн өмнө гэсэн аахгүй. Тэгээд нам миний хийсэн судалгаа болохоор 4 хоногийн өмнө бид нар амжилттай тодорхойлж чадах уу гэж аахгүй. Мэдээж хэрэг 4 хоногийн дараах цаг агаар бид нар мэдэхгүй тий. Гэхдээ өнөөдрийн цаг агаар хэрвээ 4 хоногийн дараах цаг агаараас тийм их өөр биш бол өнөөдрийн цаг агаарыг ашиглаад 4 хоногийн дараах цэнгэр алим тэнд байх уугүй юу гэдэг тодорхойлох боломжтой болж байгаа аахгүй. Тэр айгаас нь хэлтэй байгаа сте тий. Тэгэхээр зэрэг хэдийгээр 4 хоногийн дараах цагаар мэдхгүй ч гэсэндээ өнөөдрийн цагаараа нэгэн хүмүүст мэдэгдчихэд тэр нь хэр одоо юу ах вэ? Зөв байх вэ гэдгийг тодорхойлсон байхгүй. Тэгээд би нөгөө цагуур 4 хоногийн дотор хэрэх өөрчлөгдчихэ ялангуяа Калифорни тэр үед гэдэг тэр судалгаан дээр ажилласан байхгүй. Тэгээд явж байхад цэнгэр халмыг тэнд байна гэдэг тодорхойлолт нь 100% зөв байгаа тохиолдолд 4 хоногийн дараа тэнд байна гэдэг одоо таамаглал нь 95% магадлалтайгаар таарчсэн байхгүй. Одоо 4 хоногийн өмнө гээ хэлэнгүүт 4 хоногийн дараа яг тэр цэнгэр алим байна уу гэж зүгээр ингээд очиад үзэнгүүт тэр нь 95% магадлалтайгаар зөв байсан байхгүй. Цэнгэр алим тэгж амар нүдэг биш байгаа нэгдвэртэй цагаан арбас тэгж хөөрчлөөддөг биш байгаа. Тэгэхээр зэрэг тэр яг ингээд бодит амьдрал өөрөөр хэлэх юм бол манай супервайзер хийсэн судалгаа бодит амьдрал дээр шууд хэрэгжүүлэх боломжтой гэдгийг нь яг гаргаад өгсөн гэх юм уу. Энэ судлаач хүн судалгаа хийхин гол зорилго нь юм байдаг юм болов те бодит амьдралтай тэр нь хэрэгжээд үр дүнгээ өгөх бол нэлээх том зүйл. Тийм тэр чин судлаач судлаагч нь гол одоо амин сүнс юм хэм үү. Буцаад судалгаа хийж байгаа хүн чинь яг ашигын төлөө судалгаа хийдэг биш байхгүй юу? Тэгээд
сулгаанаас угаасаа асар их мөнгө олдог хүн гэж байхгүй. Дэлхийн хаан ч гэсэн одоо судаачдаа амар их мөнгө төлдөг хүмүүс байна л да. Америкт ялангуяа сулгаачтай аягүй үнэлдэг. А гэхдээ л тэр хүмүүс чинь дэлхийн топ байнууд энэ шалтгаан хизээч орохгүй л хүмүүс байхгүй. Тэгэхээр тэр хүмүүс яагаад тэр сулгаанд амжилтлаа зориулад байна вэ гэхээр цааталтаа хин нэг юм хүнд хэрэгтэй эсвэл хин нэг амьтнд хэрэгтэй нэг нийгэмд л хэрэгтэй зүйл хийяал гэсэн хүмүүс чинь сэтгэлээсээ сурч мэдхийг аягүй хүсдэг хүмүүс л байдаг болохоор нэг судлаачтай нэг судалгааг амжилт нь ингээ хэрэгжүүлээд явах юм бол судлаач болох хүмүүсийн тоо ч гэсэн аягүй их нэмэгдэнэ гэж байна. А тэгэхээр одоо уур амьсгал өөрөө чинь бас мэрэгчлээ холбогдуулаад Монгол орнтойгоо нэг холбогдуулаад нэг асуулт асуухад ерөнхийдөө манай орнд сүүлийн жилүүдэд уур амьсгалын өвчлөл за ялангуяа одоо дулаарл тэнцвэлжилт маш их явагдчихжээ гэж одоо хэвлэл мэдээлэлээр хараад байгаа шүү дээ. Тэгэхээр одоо манай улсын хувьд эдийн засгийн чиг баримжаа энэ уур амьсгалын өвчлөлтэй холбоотой хэрхэн ингэ зөв өөрчлөх боломжтой байд юм бол яаж өөрчлөх хэрэгтэй юм бол энэ талаас нь таа бас хэлвэл цагаурын өөрчлөлттэй чинь гол хүчин зүйл нь нөгөө fossil fuel гэдэг ааш тий. Байгалийн хий, газрын тас, нүрс гэдэг гурван зүйл чинь одоо энэ хөлөмжийн CO2 чинь хөлөмжийн хий дундаа хамгийн их удаан байдаг. Агаар мандал бараг 100 жил тэгээ байгаад байдаг. Тэгэхээр одоо дэлхийн дулаарлын чинь нөгөө ажилтөрийн хувьсгалаас хойшл ийм болчлоо гэдэг байгаа байхгүй юу? Тэгэхээр тэр чинь одоо 1817-р зууны сүүл үеэс л гэсэн үг л дээ. Ажилт өрчлөлт эхэлсэн үе чад 17-р 18-р зууны үед гэж тооцдог. Тэнгүүт тэр үеэс хойш л дэлхийн дулаар л гэдэг зүйлийг хүн төрөлхтөн өөрөө өсгчлээ гэдэг яриад байгаа. Тэгээд тэр нугасаа үнэн. Судлаачд 99% нь хүлээлтийн хүлийн зөвшөөрдөг. Гэхдээ хүмүүсийн 40-50% нь тэрийг хотлаа гэж боддог. Тэгэхдээ тэр судлаачдын хэлж байгаагаар болохоор ажилт өр хэлснээс хойш юу тавцсан юм бэ гэхээр нүрсэл тавцсан байхгүй юу? Хүмүүс маш их газрын тас нүрс салбарлаж эхэлсэн. Машин техник технологи шинээр бүтсэн. Үйлдвэрүүдтэй болсон. Тэгээд үйлдвэртэй хямдарчин хүчгээд нүрсэг шатадаг болсон. Тэгэхээр энэний гол асуудал нь яг хаанаас гарч ирж байгаа юм бэ гэдэг бол одоо бол нүрс биш. Энэ нүрс газрын тас байгалийн хэвгүүр. Тэр дундаа нүрс хамгийн юуг нэзэлдэг, хувийг нэзэлдэг. Тэгээд энэ CO2 тэгэхэд одоо энэ агаар мандалд байгаа CO2-ийн чинь 90 гаруй хувь нь баг энэ fossil fuel энэ гурвын нийлбэр байгаа байхгүй. Тэгээд энээс л татгалзах хэрэгтэй байхгүй юу? Яг яах вэ гэдэг хүмүүс асуугаад байдаг. Яг энээс л татгалзах хэрэгтэй. 90 гаруй хувь нь энээс болж байгаа юм бол энэ гурвыг л байхгүй болгочих юм бол дэлхийн дулаар л огт байхгүй болохгүй заяа гэхтээ. Гэхдээ ирээдүйд бүр ингээд хүн төрөлхтөн айн амтан амьдарч болохооргүй тийм нөхцөл байдал бол үүсэхгүй арайгаагүй байна. Одоо ч ан амтан амар хэр ховордж байна. Цөлжилт болж байна. Хар салхицсан аа. Одоо байгалийн гамшигт ч айгүй хэмжээгээр нэмэгдчихэж штэ. Нэг газар амар хэмжээний бороо олж уяр орж байна. Энэ болгоом чинь дэлхийн дулаартай холбоотой. Тэгээд дэлхийн дулаартай хүмүүс ойлгохтой. Энэ зөвхөн халаад байна л гэж ойлгодог. Гэтэл халж байгаа дээрээ нэмээд энэ чинь амар том асуудал. Бусад бүх төрлийн одоо энэ байгалийн гамшигуудтай ч холбогдоод явждаг. Тэгэхээр зэрэг энэ нүрснээс л татгалзах хэрэгтэй байхгүй дэлхийн нэг төрөө. Тэгээд улс орнууд угаасаа татгалзаад эхэлсэн. Америкийн нэгдсэн улс жишээл юм бол 2050 байна уу 2060 гэхэд бол carbon neutral болно гэж хэлсэн. Carbon neutral нь юу гэх зүйл юм бэ гэхээр ялгаруулж байгаа CO2-оо буцаагаад авна гэсэн үг. Одоо нийт ялгаруулж байгаа нь тэг байна гэсэн үг байхгүй юу? Нийт ялгаруулж байгаа энэ CO2-ын түвшин тэг байна гэсэн үг. Европын албаа бас 2050 он гэхэд нэг байхгүй болох юм гэж хэлсэн. Гэхдээ л Монгол улс бол одоолт уул урхатагаа нацалдаад ингээд нүрсийг дэмжих бодлогыг ингээд хэрэгжүүлээд явсаар байгаа байхгүй юу. Тэгээд Австралийн одоо нүрсний урхаанууд зөндөө байна тий. Монголын ч нүрсний урхаанууд зөндөө байна. Тэндэр нь говьд хэрэгжиж байна. Тэгэхээр энэ цөлжилт яагаад явагдаад байгаа гэдгийг чинь ойлгомжтой л олж ирж байгаа зүгээр тий. Тэгээд урхаа чинь айгүйх ус айгүйх хэрэгэлдэг. Тэр шиг говьтой яваад хэд хий чинь тэгээ гүний усны юу болох вэ гэхэд чилэн айгүй халуун асуудлаад гарч ирж байгаа. Тэгээм болохоор нүрсэг л байхгүй болох хэрэгтэй. Сая болохоор манай хөрөлс өг чинь нэг тэр бумад тарина гэд амлчлаа штэ тий. Тэр бас нэг тиймэрхүү л амлалт. Мод тарих хэрэгтэй. Яг тэр мод CO2-ыг ингээд өөртөө шингээж авдаг. Уран молчоогаас тийм
тийм зорилттай шүү дээ. Нүүрс төрөгчөөр хаалцдаг. Тийм болохоор мод тарих бол уулын болцсон. Гэхдээ бид нар яг шинжлэх ухааны тэр үндслэлтэйгээр мод тарьж байгаа гэдэгт айгүй хэрэгэлцэж байна. Яагаад гэхээр эн чин мод тариад ингээд ой болгоно гэдэг чинь зүгээр нэг хүний за одоо ийм модыг мододыг ийм хэсэгт ингээд тарчий гэдэг ингээд зоргоороо тартаг зүйл биш байхгүй юу. Тэр чинь тухайн газар байгаа миний мэрэгчлэл хамгаалалт ч юм уу айтай холбоотой биш, энэ тастаа мэрэгчлэл гэдэг л та. Гэхдээ миний одоо үзэж судалсанаар болохоор энэ модыг хамаагүй тэгж тарьж болтгүй. Ялангуяа ингээд тоо тавьж яг метр бүмийг тарина гэж аа метр бүмийг тарьвал тэгээд айгүй гоё болчихно гэдэг нэг нэг юм яваад штеп. Яг ингэж болтгоо байхгүй яг энэ тухайн газарт ингээд нэг уугуул ургамал амтан гэж байдаг. Тэгээд бид нар амтан хамгаалах, тэнд байгаа шавжиг хүртэл хамгаалах тиймэл бодлого хэрэгжүүлж явах хэрэгтэй болно. Тэгээд нэг төрлийн модыг ингээд тарьчихсан бол тэр газрын экосистем тэр чигтээ өөрчлөгдөн гэсэн. Тэр модны л сүудэрт ургадаг ургамал ургана. Тэр модны л амьдардаг амтан тэнд амьд үлдэн гэсэн. Усад амтнаа тэгээ хайчих юм бай тээ. Ана та ингэдэг нэг орон суцад амьдарч яхад чинь орон суцад яхач ярингуута нэг агуу тавьж ярингуутэ. За одоо энэ агуу амьдрнаа гэдэг юм бол хүн төрлөختний аюу олон нь амьдарч чадахгүй үхэн штэ. Тэрнтэй яг адилхан ан амтнад яг тийм л юм тулгараад байгаа байхгүй юу. Хамаагүй тэгээ мод тарьчих юм. Тэгэхээр тухайн газар ямар мод хуучин байсан. Одоо модгүй болсон зөндөө газар байна штэ. Модын тарьч устгасаар байгаа. Тэр моднууд тэр газар бол тэр модыг нь тарих хэрэгтэй байхгүй юу. Харин шинээр бүр огт ургадаггүй байсан газар те хөрчрөнгүүтэй зоргоороо ингээд мод тарих чинь тухайн газрын экосистемийг өөрчлөөд тэр одоо сайнасаа муу нөлөө давамгалах тийм л өртөн гарах байх гэж бодчих. За ерөнхийдөө одоо тэгвэл энэ талаас нь тэгвэл арай зөв талаас нь ярил тэгвэл бид яг энэ тал дээр яаж анхаарах хэрэгтэй юм бол те одоо нэг тэрбум мод гэж ихэнх хүмүүс л дэмжиж байгаа шүү дээ тий. Тэгэхээр нэг тэрбум мод гэхээс илүү юу юунаас татгалцаад тий юу илүү их ингээд зүү хийх хэвээр нэг тэрбум модоо яаж ингэж зүү суулгах хэвээр гэдэг ч юм уу тий. Эрдэмтэдтэй л хамтарч ажиллах гэж хэлсэн л тий. Яг тэр газар ямар мод тарьвал тэр газарт одоо амьдарч байгаа хүч амьдарч исэн ургамал амтанд сөргөөр нөлөөлөхгүйгээр тарих боломжтой байна вэ гэдгийг судлах хэрэгтэй байхгүй. Тэгээд нэгдүгээр төр хоёрдугаар төр мод тэгээ тарьчна гэдэг чинь бид нар бодохдоо мод тарьчин мод ямар ч арчилгаагүй гэж бодоод байгаа юм. Гэтэл модонд чинь одоо өвчнөөс хамгаалах хэрэгтэй. Тодорхой хэмжээнд ургатлал нэгэд байн гусчлуулах хэрэгтэй. Тэгээд ер нь дараа дараагийн энэ чиглэлүүдэд тэрийг арчлах тэр хөрөнгө оруулалтанд байж ах хэрэгтэй байхгүй. Тэгэхгүй ингээд суулхан гутаа за энэ бороогоор ургана гэж хэрэвсүү байхгүй. Тэрийг ургаад сайн болох нь гэдэг арчлах хэрэгтэй. Тэгээд тэр хөрөнгө оруулалтынхаа юмыг санхүүжилттэй тооцсон үгүй юу? Тэ. Тэрний талаар яг бодоод тэгсэн үү? Зүгээр нэг тэр бүм ялчиж байгаа юм уу гэдгийг жоохон ойлгомжгүй. Тэгээд эн чинь бас хүнээс бас хамгаалах хэрэгтэй тий. Зарим нэг хүмүүс орч ирээд шууд ингээд за төлөө болгоод ашиглачихъя гэх юм бол эн чинь нэг эсрэг үүрэгтэй болох байхгүй юу? Яг дэлхийн долларын эсрэг энийг мод тарьлаа гэсэн чинь эн чинь сорж авсан тэр CO2-о буцаага шатаач гар чинь дахиад агаар мандалт тэр нь бүр илүү болоод очино. Тэгэхээр эн чинь яг эсрэг үүрэгтэй болчихж байгаа зү. Модонд байх хэвээр тэр юм буцаад агаар мандалт ингэ гарчиж байгаа. Тийм болохоор зэрэг энийг эрдэмтэдтэй л хамтарч чиднэрийн санал бодлыг сонсох хэрэгтэй гэсэн. Надаас ч асуух хэрэг бол тээ. Би угаасаа модны талаар тийм мэдлэгтэй хүн биш. Яг гол төлөв яг тухайн чиглэлээр хариуцсан. Монголдо бас судалгаа хийж байгаа хүмүүстэй илүү их сайн хэрэг бас үр дүнтэй болох юм байна тий. Эснээс одоо судалгаа ажил гээд байгаа шүү дээ тий. Ер нь таны хувьд ингээд баян судалгаа хийхэд байхаар бас жоохон хэцүү юм уу гарах л байх. Тэгэхээр ажиллах урам зориг ер нь хаанаас авдаг? Өөрийгөө яаж цэнгэлдэг вэ тий? Судалгаанаас гадна. Харин тийм ээ. Судалгаа хийх чинь аюу хэцүү. Банк бодно. Тэгээд бодоод хаар нөгөө тархич нь айгүйх энерг зэрцүүлдэг. Тэгээд тэрэн дээр нэмээд ингээд банк бодоод энэ яах вэ? Энэ энийг өөрчилчих юм бол энд нөлөөлнө. Тэр нь өөрчлөгч юм бол энд нөлөөлнө гэдэг банк тийм бодчихэд хоромд энэ нөлөөллийг. Тэгэхээр зэрэг
бас л их энергийг зарцуулсан шүү те. Тэгээд эрч хүчээ ханаас авдаг вэ гэж юу? Хүмүүсээс авдаг та. Хүмүүстэй ярих айгүй гоё байдаг. Би өөрөө экстраверт гэж хэлэхгүй л дээ. Гэхдээ ер нь хүмүүс хайртай татны хүмүүстэйг ойрхон байх, тэр хүмүүс намайг ойлгох юм бол айгүй гоё байдаг. Өөрөө бас бусад хүмүүст ингээд юм зааж өгөө, тайлбарлах юм бол надаас айгүй гоё байдаг. Нэг тиймэрхүү байдлаар бол ирч хүчээ авна. Тэрнээс шууд сахилгах батал одоо банк тийм ирч хүчтэй байна гэж хэлэж бодлаа шүү дээ. Тэр бол хүмүүс хүн болгон тэгдэгэлтэй энийг юмнаас ороод ирч хүчээ аваад тэгэл ажилдаа айгүй гоё ордог. Тийм биш шүү дээ. Өдөр болгон тийм байж хизээ чаддггүй. Тэгээ зарим үед бол ажлаа огт хиймэргүй байгаа үед их хэл хэрэгтэй болдог. Тэгэхээр сахилгах батал ирч хүчнээс илүү сахилгах батал илүү чухал юм болоо гэж боддог шүү. Тэгэхээр одоо Монголдоо ирээд бас жил орчим болсон байна. Ковидос шалтгаалаад ирсэн гэсэн шүү дээ. Тэгэхээр энэ жилийн хугацаанд таны хувьд анзаарахад маань нийгмийн сэтгэл зүй талдаа, аман түмчлэн хандлах талдаа ч юм уу юу юу эрэг сөрөг зүйлс танд ажиглагдж байна? Өмнө нь гээд 2015 онд Вашингтон руу явхаас хэр их өөрчлөгдсөн байна? Хүмүүс тэрэгч би сайн ягч ийм тийм гэж хэлж чадахгүй л юм л да. Тэгээд бас хоёрдугаарт миний анзаарсан зүйлүүд бас миний хүрээлэл өөрчлөгдсөндөө холбоотой л өөрчлөгдсөн юм шиг санагдчихэж магадгүй. Тэгээд Америк явснаас хойш Америкт ажиллаж амьдарч байсан зөндөө хүмүүстэй танилцлаа. Тэгээд тэр хүмүүстэй хамт ингээ хүрээлэл үүсгэж хэрч юм. Нөгөө хүмүүс нь айгүй гоё харагдаал тий. Өмнө нь энд тийм хүрээлэлгүй байжгаад тийм хүрээлэлтэй болчихонгууд. Яг энэ дээр нийгэмд юу ч өршлөгтэй хөө. Харин миний хүрээлэл өршлөгсөн салаад би нийгэм аяга гоёчлоо гэж харах боломжтой байхгүй. Тэгэхээр тэр тал дээр бол яг ингэсэн байна, тгсэн байна гэж хэлж чадахгүй. Зүгээр нэг анзаарсан зүйл юм бол хүмүүс арай илүү зам тавьж өгдөг болсон юм байна. Машин зам дээр явгон хүмүүс айгүй гоё баш тас зам хараач өрөгөдэй айгүй явдаг байсан шүү дээ зам дээр. Тэхин арай багассан санагдсан. Одоо дэлхийн Монгол булангийн уламжлалт асуултаар энд хөө сүлийн хэсгээ явуул. Манай сүлийн асуултууд гэсэн хөө хүний хөгжил талдаа явагд тий. Тэгэхээр хамгийн ихний асуулт нь болохоор 21-р зууны хамгийн чухал чадваруудыг юу гэж үзэж юм? Залуу хүний эзэмших ёстой чадваруудыг гэх юм уу? Сэтгэл хөдлөл айгүй сайн хянаад сурах юм болов уу? Ер нь өөрийгөө сонсож сурах гэж л батдгийн. Одоо хүмүүс болохоор алдартаалах айгүй сайн гэж бодож байна. Хүмүүсийг зөвхөн алдартай байсныхан төлөө шүтэж байна. Яг яагаад шүтээд байгаа нь сонж үүдэг. Зөвхөн алдартай байсныхан яагаад ч тэр хүн алдартай болсон гэдэг нь бас нэг жоохон сонь. Нийгэмд яа юу гэснэ хаа төлөө тэгж алдартай болоод байгаа гэдэг нь бас сонь. Тэгээд тийм болохоор нөгөө алдартай болоход бол юу байхгүй. Яг цаанаа нэг буруудаад байгаа юм байхгүй. Гол нь алдартай болохоор ч бусад хүмүүсийн бас алдартай болсон хүнд бол өөрийнх нь бодол бусад хүмүүсийн хамаатай. Өөрийнхөө бодлоор одоо тодорхойлогдох болчдөг гэх юм уу? Бусад хүмүүсийн бодлоор тэр хүн тодорхойлогддог болно. Тэгэхээр бусад хүн чамайг тодорхойлоод ахаар чинь чамд агиох нөлөөлөл нь шүү дээ, тийм ээ. Чиний гадаад үзэмж, чиний талаархын ойлголтууд бүгдээрээ бусад хүмүүсийн бодол болоод эхлэнгүүт чи өөрөө тэр дунд төрөх ёсгүй юм шиг байна л та. Тэгэхээр тэр өөрийнхөө хинбэ гэдгийг мэдэх, яг ямар үнэтцүүлтэй, яг ямар хүн байх вэ гэдгийг өөрөөсөө мэдэх, өөрөө яг юу хүсэж байна вэ гэдгийг мэдэх, тэр бусад бусдын тэр бодлоос жоохон ангид өөрийгөө нэг мэдэх чанар айгүй чухал юм шиг санагддаг. Энэ зөвхөн алдартай хүмүүс дээр ч биш, одоо хүн болгоом л хэрэгтэй зүйл л дээ. Ээж аавах бодлоос болоод айгүй тийм амьдралын амар чухал шүү дээ. Бусад хүмүүсийн бодлоос болоод ингэ гаргацдаг хүмүүс Монголд байгаад төгөөм л байж шээ. Ялангуяа гэрлэлтийн асуудал дээр те. Ингээд нэг гэр цаа гэрлэх цагч нь боллоо гэж хэлнэсний төлөө ингээд гэрлэлцдэг, өөрөө бэлэн биш гэж. Тэгэл дараа нь тэр чинь хүүхэд өнчрөх салбарт гээд айгүй олон төрлийн асуудал ингээд үүсэж байгаа юм шиг Канадад олон зарагдсан. Тэгэхээр яг өөрөө бол мэдээсэл гэж бодсон. Тань ч мэдээ. Тэгэхээр одоо бас таны ажлыг нь онцлох арга барил, цаг хэмнэх арга юу бол ажлынхаа бас нууцаас гэх юм уу? Хийгээл ах гэдэг байхгүй. Зосолтгүй.
амралт авах хэрэгтэй. Амралт авах гэж байна. Амралт ажлыг зохицуулах. Тийм, балансаа барьхад амарч болно. Би ч гэдэгт яг тэгэж тэрийг зохицуулах чаддаг юм шиг байна. Тийм, би надхад ч зөв арилж чад. Яг үнэнг хэлээ би ингээд хийсээр байгаа ядардаг төрлийн юм байхгүй юу? Өөрийгөө бүр байх болтол хийж чадчаа тэгээд бүр дараа нь юу ч хийж чадхаа болчдөг. Тэгэх юм болохоор жоохон тиймэрхүү байна. Гэхдээ ер нь юмний балансыг барайл явчвал бол нэг зүгээр санагддаг. Урт хугацаанд тэр зүйлийг хийх боломжгүй бол тэр зүйлийг ерөөсөө битгий хийх гэдэг зарчмаар ажиллах бол нэг зүгээр юм шиг санагддаг. Тийм хүмүүс ярьдаг шүү дээ. Одоо 2 жил хөтлөе ажиллаад айгүй хөнгөтэй болоод за тэгээд амраа гэж хэд юм тий. Эсвэл тэтгэврт хаасаа өгөн хөтлөе ажиллаж байгаа за тэгээд тэтгэврт хараа яа гэдэг. Миний бодлохоор тэгсний оронд өөхөх хөртлөө айгүй тийм тогтмол ажиллаа тогтмол амраад өдрөө санаг нэг айгүй гоё өнгөрөөд тэгээд явчвал хин хинтэй айгүй гоё тий. Өөрөө ч гэсэндээ тухайн 2-3 жил ингээд алдсан юм шиг санагдахгүй. Тэгээд нэг залуу насаа сайхан мэдрээд ингээд гоё ингээд явж болохоо санагддаг. Ажил амьдралаа зөвцүүлээ гэдэг юм уу те. Энд дээр нэр яг дараагийн асуулт айгүй гоё таарч ин л да. Энэ юу вэ? Одоо нэг танаа супервайзер байсан 2 дугаар курст цагийн ажил өдөртөгч байсан нэг Мартин Нолны талаар би асуух гэсэн. Тухайн хүний талаар бичсэн аа тэмдэглэл нь айгүй гой санагдлаа да. Фейсбүүкээс би яг судалж явахад уншсан. Тэгэхээр энэ хүний танд үлдээсэн захиас нь юу байсан гэдэг. Энэ хүний талаар бас хоёлаа ярилцъя. За мөн түншлэн залуустай тухайн хүний захиас дээр ингээд зөвлөгөөг өгвөл. Мартин Нолс ингээд би 2 дахь курс дэсэн баха. 2 дахь курст цагийн ажил хийж эхэлсэн. Тэгээд ойтон байхад би 2 цагийн ажил хийдэг байсан. Тэгээд тэр 2 цагийн ажил хийж хэлсэн хоёулаа энэ хүнтэй шууд холбоотой байхгүй. Би номын санд ажилладаг байсан. Тэгээд хамгийн ихний надад цагийн ажил олгосон хүн болохоор Мартин Нолсон өөрөө яг ярилцлага хийгээд намайг авчихсан. Тэгээд 2 дахь ажлыг болохоор энэ Мартин Нолсон гэж хүн бас яг тэр номын санд өөр нэг ажилд намайг танилцуулаад энэ хүнийг ажилд авчигээд тэгээд намайг оруулж ирсэн. Ер нь ал ойтон байх хугацаанд чинь би тэгэж их ажиллаж ийж сургуулаад өгсөн гэх юм уу. Тэгээд тэр цагийн ажлыг хийж яхад бол надад аягүй их тасалдаг байсан. Яг аягүй их өрөмсөг тийм хүн байсан. Тэгээд аягүй тийм цагаан сахал өстэй. Энэ нэг Санта Клаус шиг хүн байсан гэх юм уу. Аягүй тийм нэг фандартоо тэгээд цагаан сахал өстэй тийм хүн байсан. Тэгээд тэр хүн prostate cancer-аар ясан уултаа хавдартай болсон. Тэгээд нуруу нь тийм тэтгэвэр гарна архаас өмнөхгүй юу? 66, 67 настай байсан юм да. Тэгээд ясан нуруу нь нэг өдөр орносоо босоод ингээд босох гэсэн чинь нуруу нь шууд хугарсан гэж аахгүй. Тэгээд шууд түрүүнээр эмнэлэг түрүүлгээд тэгээд 4-р шинд орсон тийм хавдартай байснаа нэг харсан. Тэгээд тийм баг тийм нэг их дөрөвдүгээр шинд орцсон. Тэгээд эмчлэгдэх юм бол боломжгүй. Тэгээд аюул халаа хийм эмчилгээ хийлгэсэн. Тэгээд тэр хүнтэй би 2 сард байна уу. 19 оны төгсгчлээ ахгүй. Төгсгчлээ 19 оны 2-р сард тэр хүнийг харсан. Тэгээд тэрнээс хойш дараа жилийнх нь 12 сард л болцсон. Ажилд орсныхаа дараа буцаж ширч уулзчихсан. Тэгээд тэр үед тэр хүн чинь таяхтаа болцсон. Усн цагаан байсан л таа. Гэтэл тэр үед бүр ингээд улам цайрсан юм шиг нэг царай алдсан. Тийм байсан. Тэгээд тэр хүн болохоор хайртай татныхоо хүмүүстэй цаг гаргаж яваарэ гэж хэлчихсэн. Өөрөө гэрлээгүй хөөхтгүй юм баггүй. Тэгээд яагаад гэдгийг би мэдэхгүй л тэг. Гэтэл айгүй тийм ганцаардмал амьдралтай хүн шиг надад санагддаг байсан. Тэгээд тэр хүн 2000 тэр сургаал нь болохоор хадгаламжтай байсан ус хэрэг гэжсэн. Залуу байхдаа сайн хадгал гэжсэн. Өөрөө болохоор хадгаламжаа бүгднгийн эрүүл мэндтэй л зарцуулсан л та. Сүлд хийм юм жил хийнгээ. Америкийн нэгц улсын даатгал чинь хэцүү шүү дээ. Хүмүүсийн тэр бүх юм ингээ даатаг даатгал гэж юу нэл байдаг. Эрүүл мэндийн системийг ер нь бол айгу хүмүүс маш их шүнжилдэг. Америкийн нэгц улсад амьдрах өвчин тусах бол ер нь айгу хэцүү. Тэр утгаараа яг тэр даатгалын системийг нь хувийн компаниуд эзэмшдэг. Тэгэхээр зэрэг нөх хувийн компанийхаа төлс нөгөө маркетингийн системээр л зах зээлийнхаа системээр ингээд үн ханшин тогтоогтоод ингээд явдаг гэсэн үг байхгүй. Засгийн газрын оролцоо нэх байхгүй. Тэр Монгол шиг ингээд өрхийн имлэгтэй очиад ингээд үзүүлэх нь гэж байхгүй штэ. Тэгээд
75% татгалтай юм даа. Татгалаас 75% өгөөд өөрөө 25% өгөхөд 25% нь өөрөө айгүй үнэтэй гэдэг байна. Тэгэхээр нөгөө хүмүүс нь амжилт авч үзүүлдэг юм уу тийм. Эрүүл мэндийн юм бол их асуудалтай орно. Тэгээд Мартин олсон болохоор нэгдүгээр залуу хахтаа сайн хадгалж ажилласан. Баг байна уу их байна уу хамаагүй эртхэл хамаагүй хадгал гэсэн. Хоёрдугаар талхаар аюу айдтайхаа хүмүүстэй цаг айгүй сонгорж байгаараа чи хизээч харамсахгүй гэж хэлсэн. Тэгэд өөрөө тэрэндээ айгүй харамсдаг юм шиг санагдчихсэн. Яа тэгэхээр залуудаа бас 2-3 ажиллах гэж хийдэг хүн байсан багхгүй. Тэгээд тэтгэврт гарах хүртэл л хүлээсэн юм шиг байна л да. Өөрөө тэтгэврт гарсныхаа дараа айгүй сайхан амрна гэж бодсон чинь тэтгэврт гарах чилдэ простейт канцераар тэгээ нас өрсөн. Тийм баг. Тэр ерөнхийдөө хит ажил гээл яваад чөлөө цагаа бас нэг зарцуулгүй ажилдаа хамаг анхаарлаа зарцуулаад тэтгэвртэй гараад илүү сайхан амьдрна да гэж утсан чинь бас арай амьдралаас арай оронгороо ирэхсэн шиг тийм болохоор харимгүй хөөхтлээ одоо тэтгэврт гарах хүртлээ гэж шууд аз жаргалтай байхаа хүлээж болтгоо мал гэж боддог болсон байхгүй тэрийг хэрөөсөө гэж хүлээж болохгүй өнөөдөр аз жаргалтай барт маргаач хүчж магадгүй шүү дээ тий тэрийг аюу санаад тах хэрэгтэй одоо нэг цаг минут тутамд одоо амьдралаас аз жаргалыг аваар гэж тийм бас сүүлд нэг кино үед байгаа нэрийг марччих. Тийм кино. А тэр чинь та ер нь Мартин Нолны захиас хэр их биелүүлж байгаа нэрээ. А тэгээд таны цаашдын зорилго юу байна? Тэгээд биелэлт гэж Монголд ирсэн байна. Тэгээд гэр бүлтэйгээ би төрсөн өдрөө тэмдэглэегөө 6 жил болж байгаа дэнжлэл тэмдэглэсэн. Тэгээд угаасаа ээж аваахаа төрсөн өдрийг ч бас тэмдэглэегөө 6 жил тустай байсан. Тийм. Гэрэн Америк нэгдсэн улсад амьдрахтаа намайг айгүй сайн байна. Аа олон чанарт цуглууллаа, хичээлээд сайн хийлээ гэд хүмүүс хэлтгэлтэй. Гэтэ тэр он жилүүдийг бүгднийг нэг ганц жаргалтай байсан гэж би ойлгоо. Аа айгүй гонгтой өдөр зөндөө байсан. Гэтэ Монголд яг ингээд хүмүүс яг Америк шиг хүнийг ингээд хүнэлдэг газар айгүй цөөхөн байдаг. Тэгэхээр яг тэр хүмүүсийг л тэр нийгмийг л одоо энд хэрвээ бүтээчих юм бол гадагшаага тэгэж явахыг хүсэх хүмүүс аягүй цөөхөн байх байх гэж би боддог. Тэгэхээр Монголд угаасаа миний хайртай тэний хүмүүс бүгд энд байхад би тэнд гадаадад аягүй олон жил байх надад аягүй утгагүй санагдсан. Тийм болохоор яг Мартин Нолан захирдынхааг нь супервайзерахаа аягүй үгийг тагаад Монголд байсан нь надад илүү угаасаа сэтгэл санааны хувьд ч дээр харта татныхаа хүмүүстэй ингээд зааж чаргалтай байх юм болов уу гэж бодсон да. Энэ сүүлийн айгүй яаж чаргалтай сүүлийн 1 жил болт гэж үү. Тийм. Хэрвээ тэнд ковидоос салаад ингээд өрөөндөө ганцаараа ажиллаа хийсэн бол тэр бол үнэхээр айгүй ганцаардах байсан байна. Тэгээд цартахч хүмүүст айгүй их сэтгэл зүйн талтай нөлөөлөд. Тийм. Ганцаардах депрессэнд орох хүмүүс бол айгүй олч болж байна. Энэ Америкт энэ найзууд байсан л ах. Гэтэ бас гэр бүлээс шал ондоош шүү дээ тий. Тэ энд Монгол олон жил болсон хамт нэг мэддэг хүмүүс шал ондоо баг тий. Монгол бас нэг гоё юм нь танихгүй хүмүүс ингээд хурчээрээ ярих та ахын дэ өчэн дэ гэж шууд тий. Тэр нь тэр амар гоё штэ гэдэг аахгүй. Хөдөө ингээд явж байгаад тий. Би сая амралтаараа бас явсан л та. Тэгээд явж байхад нэг махан танаад зүгээр өөрөө ингэ явсан байхгүй. Тэгж яхаас тэгэл нэг газар хүний гэрт ороод одоо тэр газраас хоол олж идэх гэж явж байгаа шүү дээ. Тэгэл цахиалгаар хоол хийн гэсэн гэрт ороод тэгэл явж хахад өнөө шин амар их бороотой, аянга цахилгаан дуутай бороотой гэсэн шүү. Эхчэндөө тэгээд хэцүү байвал хурчирээдийн танаараа энэ төр гэдэг айгүй тийм өрөмсөг ханддаг хүмүүс. Хөдөө айгүй холон байдаг. Тэгээс мотоциклтай ахмах чинь шууд хурчирэл ах нь ингээ мөрөө хайж байна. Тэр гэл манай адуу одоо хаагуур ахаа бол энэ тэр гэл. Өөр нэг шал дали хүмдээ орч ирээд ингээ цай уугаад гараа явдаг. Тэр нэг гоё штэ. Тэгээд хотод Улаанбаатарчсан дээр тэр соёл бол ерөөсөө үхээгүй амьд сэрүүн байгаа. Тэр надад айгүй таалагддаг. Тэгээд хотчих тусам тэрнээсээ холдоод байгаа надад жоохон тиймэрхүү. За ярилцлагынхаа одоо яг сүүлийн асуулт яолооч Харлын 7 подкастын талаар асууя гэж бодож байна. Өмнө нь яг би текстний ярилцлагаа энэ талаар нэлээх асуусан л та. Тэгээд багийн чухал сонсогчдын ингээд хүлээж авах асуулт гэвэл Харлын 7 маань
одоо яагаад засварч байгаа гэдэг юм байгаас гээд хизээ бас дараагийн дугаар нь гарах төлөвтэй байгаа вэ гэдэг асуулт байгаа бол тэгэхээр энэ тухай. Багийн дугаар нь ковидаас салаад ер нь засварсан л та. Нөгөө хамаг юм интернетээр хийгддэг болсон чинь уулзалт чи интернетээр дэлгэц айгүйх удаан хугацаар хараадсан байхгүй. Тэгээ миний дэлгэцээр ингэж харах хугацаа бол айгүйх ихсэн. Өдөрт бараг 8 цаг дэлгэц хардаг байсан бол нэмэгдээд 3-4 цаг нэмэгдэнгүүт амар их ядарч байгаа юм л байна. Тэгээ тийм болохоор засралсан шүү. Гэхдээ ухаарлын төлөө дуусаагүй. Ухаарлын төлөө нэг угаасаа дуусахгүй. Угаас амьдралтаа хамгийн анх удаага хамгийн их ингэж хүсэж өөрөө яг ингэж за одоо яг энийг л хиймээр байна гэж бодож эхлүүлсэн зүйл бол ганц ухаарлын төлөө нэг өөр миний амьдралд юу ч төрж хүний өөр бодол оролцоогүй тийм нэг ширхэгч байхгүй. Тэгэхээр энийг бол би хайх юмарч бодох байгаа. Тэгээд ухаарлын 7 өдрийн блогуудыг бол би одоо бичээд явж байгаа. Нийтлэг үл байгаахгүй юу? Тэгэхээр тэрийг подкаст бол угаасаа болно. Анаас өмнө гарна. Тэгээд эхлэх л юм да. За. Стой. Би бас өөрөө аягүйс сонсдог юм. Сүүлд асуултаа гаргах явц таа гэсэн хэд хэдэн дугаараа сонссон. Тэгээд бас ухаарал л байна. Тэгээд дахиад ухаамаар санагдсан. Хөөсээр наа ухаарахгүй юм бах та гэдэсэн. Ухаарахаа бэлдсэн бах та. 7 нүтэд нэг яг удаа сонсох тухай болдог. Аа. Урлаг хүлээж авсан байлаа. Тэгээд тамийн цаашдаа ажил үйлс амжилт гэсэн. За, яа подкастнда уурж оролцсон танд бас маш их баярлалаа. Тэгээд ажлын өндөр амжилт гэсэн. Баярлалаа.